За ингээд Салхих гэж байна. Very beautiful. за. За 1 2 3 Hi guys. Дараа нэг чинь. Пүүдэвэн дүүн. За өнөөдөр бид хоёр одоо урд өмнө нь хийж байгаагүй. За хийж байгааг нь жишээ. Зөвхөн ерөнхийдөө бол хүнтэй хамтарч хийж байгаагүй. Ерөөсө бичлэг хийж байгаагүй. Тэгээ бид хоёр энэ удаад Special бичлэг гэж байгаа. Special одоо Монгол тэр зэсмэ Монголд амьдарч байгаа хүмүүст айгүй сонирхолтой мөн гадаадад амьдраад удаж байгаа хүмүүст Монгол руугаа нүүхээр төлөвлөж байгаа хүмүүст бас айгүй сонирхолтой бичлэг байх болно. Одоо Монголд хүнсний үн ямар байгаа бол Америкт амьдардаг хүмүүсийн өдөр тутмын хүнсний үн нь бас ямар байдаг бол гэсэн юм харьцуултын бичлэг хий гэж айгүй их удаан боддог байсан. За тэгээд өнөөдрийн бит хоёртой бичлэгийг хамтарч одоо хийж байгаа найзыгаа танилцуулъя. За найз гараад ирээрээ. Ой, Дима. Хой, Дима. Оо, найз. Оо, Монгол руу нийцчих. За, энэ бол манай найз Дима. Монгол нэр нь Тэмүүлэн. За, бидний мэддгээр Дима гэж дууддаг. За, тэгээд Димагийнхаа талаар яг дэлгэрэнгүй танилцуулгыг дараа явъя. За, тэгээд Дима болохоор Монголд одоо эдгээр ингээ хүнсний ингээ жагсаалт байгаа. Тэгээд энэ жагсаалтанд байгаа хүнснүүдийг аваад бит хоёр яг ижлэхэн хүнсийг эндээс аваад тэгээ ингээд харьцуулах гэж байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд одоо болохоор манай Дима болохоор ганцаараа амьдардаг учраас ер нь бол ганц бие хүний хүнс цуглуулж байгаа. Бид хоёр бас гэртээ нэлээд хөрхөн хүнстэй байгаа. Учраас яг бас ганц нэгээс хоёр хүний хүнсийг тааруулаад одоо үнийн харьцуулалт хийхийн тулд яг ижлэхэн төвшний тийм хүнсийг цуглуулахаар ер нь бол төлөвлөсөн байна. Тэгээ биднэрт одоогоор хүнсний жагсаалтанд нь болохоор төмс, луван, сонгон, цагаан будаа, гурвалжин будаа, талхсуу, тараг, лимон, жинжүү, брокколи, ногоон хулуу, хаашмөг, помидор үргэс тийм их дахиад нэмах. За нэг юм ногоо авах юм уу да. Тийм тэгээ бид хоёр бол эндээс цагаан будааг бид хоёрт бүр том шуудагаар нь авчдаг стил байгаа. Тэгээ бусдынгийн бол бүгднийг авахар юм байна. Дахиад нэмах бас байгаа. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр дахиад нэмахны нөгөө нэг энийг авал хідэн үнэтэй болох уу гэдгийг харуулчих болно тийм. Будаага бас тэгээ харуулчих тий. За тэгээд одоо бүгдээрээ бит хоёрын байнгын ордог Trader Joe's гэдэг дэлгүүр рүү хамтдаа ороод эдгээр хүнснүүдийг цуглуулад хэд болох нь. Тэгээд бүгдээрээ дараа нь Дима Монголд болон Дари бүдэн Америкт Монголын хүнс болон Америкийн хүнсийг хооронд нь харьцуулахыг guys. Тэгээд Димагийн талаар та биднийг танилцуулахаас өмнө мэдхийг хүсчихвэл энэ Instagram нь байна. Манай Димаг ороод шалгаад чек хийгээд хөрхэн царайлаг сайхан залуу ямар хуу залуу бичлэг хийгээд байгааг бүгдээрээ харж болох нэ. За ингээ бүгдээрээ Trader Joe's руу гарч. За яа гэж. За жагсаалтныхаа дагуугаас гадуурх нэг хэдийн юмнууд авсан. Бид тэр шууд тэднэрийг хасаад. За тэгээ хасангуудаа яг Димагийн явуулсан хүнснүүд яг ямар болоод байгаа, хэд болоод байгаагаа юу тэнцээ бас орхисон юм шүү дээ. Яасан чиний юм гэж бодоод үнэрлээд байна уу чи Үнэрлээд байна чи За тэгээд урд урдаа байгаа байгнуудаас за хөл энэ дээрээ ингээд тавьчих тий. Тэгээд энэ дээрээ шууд оолоор гаргачих. За хамгийн эхлээд төмс. За эхлээд байгаагаас гараад тэгээд үү. За найз маань бол хаш аваарай гэсэн. Хашныхаа үнийг хардаа. Янз нэг өөр айтайхан шиг тий. За энэ бол сайхан ийм сайхан том хаш авсан байна. Энэ нэг ийм жоохон 3.9 гинөө. Энэ хашуу. Энэ үстэй. Тафан кварт. Өөр тийм алгаа. Eggplant энэ шүү дээ. 1.9. За. За 1.9. За 1.9-ээр авсан байна. За энэ бэгл гэж нэмээд явуучвал уг нь дүү. Тэгээд нийт хэд болсноо хэлчихвэл. Make it easier. За eggplant 1.9. За багет энэ авсан байна. Энэ болохоор хэд юм бэ?
битүүрийн дуртай талах. Энээс өөр талах нэг ер нь идэж чадна. Бас 1.29 гинэ. Хоёулаа 1.29. Нэг энэ гонжгоо 1.9, энэ жижиг 1.29. За машрум, мөг. Мөг болохоор 2.49 гинэ. 2 байгаа. Окей. Адилхан юм уу те? Тий, адилхан юм. За, энэ Цинзүү болохоор бистий. 4.9 гинэ. 3 ширхэг ингээд 4.9 боллоо. За. За. Какан гогомбор. За. Өөрцөө наа чи болохоор байна штэ. 2.49 1.9 гинэ. Ингээд жингээс өөр байгаа юм шиг байна. За тэгээд тарг гэсэн байсан. Миний хүүхэн Тэр нүг дандаа тарг бүрж уудаг байхгүй юу? Сүүгээ хөрүүлж байгаа таргаа бүрж уудаг. Тэгээд зүгээр йогурт авчлаа энэ удаад. Энэ болохоор биш тий хэд юм. 3.9 гинэ. За. Миний хүүхэн блогонд бас ойрд ороогүй за орчих за. Дүн хай гэрээ. Hello гэрээ гоо тий. Чүн ингэ. Хөөс над руу ингэ тэрэлттэй юу гоо өөр тэрэлтэнд тулгуурлаа тэрэлт хийгээд байна. За луун. За нэг энтний луун нэг иймэрхүүгээр ингээд зарж идэг дандаа. За луун байна штэ. Лавн болохоор хана. Энэ эндээс харахчтай төвхтэй юм байна. 0.9 гинүү. Яа үнэн 0.9 тэл. $1 юм уу? За, сонгоно. За, onion 3.9 гэж байна. За, энэ байна. За, ингээд брокколи авсан байна. Коди маань үлсэд хоолоо идэж байна. Хөрхөө үсхий хэрэгэнд. Одоо кодид хоол иж өгөхөд мах гаргацсан. Тэгээд тоолож. Брокколиг нэг 3.69 гинэ. Ингээд нэг 3.69 юм байна. За, нэг юм аав гэд хэвчээсэн шүү дээ. Юу лээ? Хаш тэр шүү дээ. Хаш eggplant энэ. Хашнаас гадна нэг юм аав хэвчээсэн шүү дээ. Ногоон гуай юу лээ? Ногоон хулуу. За, хулуу олохгүй байсан болохоор битээр энэ нэг юм авсан. Энэ болохоор энийг монголоор одоо юу гэдэг лээ? Энийг одоо монголоор хэлж мэдэхгүй байна. Нэг ийм юм авсан. Энэгээр юу гэдгийг ч мэдэхгүй мэн бол наа чинь 3.9 гинэ. Энэ бас үнэтэй басхан байж шүү. За ингээд юу помидор битээр baby помидор авсан. Baby помидор 3.9 гинэ. За тэгээд энийг сүү гэсэн. Тэгээд битээр нэрээ сонноос уг нь ингээд Монголд зүгээр сүү уудаг байсан чи энэ ч ирээд энтхийн сүүн уг нь зүгээр ийсэн. Тийм яванда болцсон. Яванда битээр юм лактозны толерантгүй болцсон. Одоо сүү унгуут нэг гиз дүүрж одоо цацаг гарах. Тийм ер нь бол гардаг болоод тэгээ битээр юм лактоз free те ийм одоо сүү авсан. Бид хоёр гэхдээ эднэрийн ерөөхдөө иддэг юмнууд нөгөө дандаа нөгөө химийн юу гэдгээр амир юу гэж. Гэхдээ бид хоёр Trader Joe's орсон эднийх нөгөө жоохон эрүүл гэдгээрээ бас эрүүлээс гадна самлгааны органик самлгааны хувьд амар боломжийн. Тэшээ Costco орохоор бид хоёрт хитрхи ихтэй дийдэг. Чи нөгөө том гэр бүлээр 6-д болуулаа амьдрдаг. Тэрнээс дэш амьдрдаг хүмүүс ордог болохоор. За лактоз free сүү 3.9. За энэ наадах чаа хоёулаа бүснээс гадуурх лимон. За лимон биш үү? Энэ дотроо шүү дээ 4 ширхтээ юм байна энэ. 1.9 гинэ. Ийм юмдах юм уу? Лимонтой сууж турнаа гэж. Тэгээд төмс. За энэ органик шар төмс авсан байгаа бит хоёр. Potato 3.9 тий. За ийм төмс авсан байна. Potato 3.9. За ингээд яг тэгээд бит хоёр нэрээ юу авсан? Гурвалжин будаа гэсэн чинь олдохгүй байхаар нь бит хоёр ийм янз бүрийн өрнүүд авсан одоо ингээд будаан дотор мотроо хийгээд эсвэл дэвтэж нэг хаяада бас нэг өөр мэдмээр л шүү дээ тэмцтэй эцээ. Тэгээд энийг авсан байгаа. Тэгээ энийг орлуулсан гэсэн үг юм бол хит дэлэн. Наа чи юу нэ? Harvest blend гинэ. Наа чи өстө. Гагамбар энэ 2.9 гинэ. За ингээд гурвалжин бодаа ч гэсэн ер нь нэг иймэрхүү л үнэтэй байгаах. Тийм. Гоштой зүгээр дотор л байгаах тийм. Тийм байгаах. Тэгээ бид хоёр энд Димагийн аав гэснээс гадна одоо аваагүй юм байгаа. Тэр нь болохоор одоо жишээ цагаан будаа, энд болохоор цагаан будаа за нэг 10 би бичлэгийг нь хийсэн шүү дээ үнэн. Цагаан будаа болон дахин нь.
10 хилтэй цагаан будаа авлаа гэж бодъё. За. 10 хилтэй цагаан будаа чинь $25 ч юм уу байгаа. Тийм. Тийм. Томор навчдаг хүн солонгос дэлгүүр орохоор. Тэр бүр шуудаагаар навчдаг юм. Тэгэхээр амар хизээс дуустдаг байхгүй. Тэр шуудаануудаа хэдийн хилтэй, 20 хилтэй хаа би тэр нэг $70 орчмоор аваад идэв. Тийм. Тэгээд энэ тойлонгийн хүү яаж ийн. За $25 гэд би тэр үзээд за тэгээд дахианы мах гэж байгаа байхгүй юу? Дахианы мах болохоор ингээд пакэлцэн нэг юм хэлбэртээр би тэр Costco-гоос нэг $29 орчмоор авдаг. За тэгээд тэрийг ингээд нэмчээ $29. за ингээд болсон уу? за ингээд энэ авсан зүйл дээр саяын тэр сүүлийн хоёр л угаасаа нэг удаан идэх авч байгаа болохоор үнэтэй болчихлоо. За тэгээд тэрийг хасчээ заяа. Тэр хоёроо болохоор $54 хасах нь $54. За ингээд яг энд байгаа зүйлс таа юу? Энд байгаа зүйлс ингээд такстайгаа одоо нэг $55-6 болно гэсэн үг. Нэг юм бол татвар нэмэгддэг гэсэн үг энэ дээр. Тэгээд 55 6 7 орчим болоод Америкийн ер нь лангуун дээр байгаа үн хизээч тэр үнээрээ биш. Кассан дээр очихороо татвар нь нэмэгддэг. Тэгээд бид хоёр фото нэмж аваад тэгээд попины шоу аваад помбука басовод энийг бид хоёр балбицэн. Тэгээд бас Помидор ийм гоё массимо мэндэр авсан. тэгээд мэндэр аваад ер нь ингээд авсан зүйлс маань биш үү? Яг энэ ширээн дээр байгаа бүх зүйлс нийлээд $76.59 болсон юм байна. Тийм байна. Тэгээд яг одоо Димагийн аав гэсэн хүнсний жагсаалт бол одоо ингээ бүгдээр үржүүлээд үзье. За Монгол мөнгө 3370-аар гэж үзээд хүнс маань бол нийтдээ 180,000 төгрөг болсон байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь бол нэг бит хоёр за энийг нэг 7 хоног бол идчихэж шít. Тийм 7 хоног идэн заримдаа бит хоёр чинь нөгөө нэг за 7-оос нэг 10 хоног бол 10 хоног 7-оос 10 хоног идэн. Тэгэхээр нэг юм 180,000 төгрөг болж байна. Тэгээд яг тогтмол яг энэ хിവэр цуглуулдаггүй. Бит хоёр ингээд одоо Costco ороод зөндөө их юмнууд нэмж аавна. Энийг ч үзье, тэрийг ч үзье гэж уйдаал хүнсэндээ байнга ингээд эргэлт хийдэг. Гэхдээ эднэрийг бол тогтмол эднэрийг яг байнга хэрэгэлдэг. Тэгээ сүүлийн үед бит хоёр ер нь аль болох одоо хатаасан жимс мэмстэй юм снэк чихэр мэхэр ерөөсөө бүр огт авах болсон. Ер нь тийм зүйлүүдийг хүргэлэнээс огт хасъя гээд би бол маш их чихэр идэх дуртай. Тэрийг хасаад аль болох талхнаас өөр би бол талхнаас ер нь аль болох зайлс хийж байгаа дандаа овёс ч юм уу эсвэл тиймэрхүү мэдж байгаа. Нэг юу лээ? Юу хийдэг юм авлаа? Waffle. Тийм waffle хийдэг тийм жижигхэн юм өөртөө ижлэхэн жижигхэн машин авсан. Тэгээд би obviously waffle хийж идэж байгаа. Тэгээд бид хоёр ер нь нэг иймэрхүү өндөг хөрөгчөнд байгаа. Бид хоёр бас томоор нь авчдаг. Хөш. Ер нь өндөр энэ усгог мөчөөгөө суучгүй. Тийм. Тэгээ ерөнхийдөө бол нэг хүнсний хувьд бол нэг юм байна. Тэгээд энэ бол маш бага мөнгөнд бид хоёр одоо яг 1-2 хүнд зориулсан ингэж хүнсийг яг одоо Монголд байгаа хүмүүсийн Димагийн бичлэгтэй харьцуулахын тулд яг бид хоёр ингээ харьцуулах хууц хэмжээгээр авсан. Гэхдээ usually normal одоо бид хоёр ингээ 2-7 хоног ч юм уу 7 хоног хүнсээ цуглуулахаараа ингээ том хүнсээ цуглуулахаа ер нь бол 300 орчим бол болчдөг юм. $300-400 одоо жишээ нь Costco ороод нэг юм авахд $200. Мах ороогүй шүү дээ. Махыг тусдаа $400 ордог байхгүй тэр чинь. Мах бол Монголоос харьцуулах юм бол үнэтэй. Үнэтэй амар үнэтэй. Эдний мах нь тэгснээ манай Монгол мах шихгүй юм. Тийм сая жишээл би сайхан хоньны шарсан хавраг өхрийн хослох чанж идмээр байна ч. Сая жишээлбэл 3 хоногийн өмнө хөргөчөд өөртөл мах авсан. Тэгээд өхрийн гид дотор жоохон авсан. Би амар дуртай. Эдний дэлгүүрээд байхгүй цэвэрхэн Америкт амьдардаг хүмүүс ахын бол энэ дэлгүүрлүүд та нар сонирхож үзээрэй. Wild Fork гэдэг. Тэгээд савлаад ингээд амар гоё шахаад цэвэрлээд янзын гоё бэлтээ. Тэгээд бид хоёр яг тэднийг нэг $90 тэгээд дан өхрийн мах дахианы махнуудаа нийлүүлэх юм бол нэг $300 бол хөргөчөд үргэсэн махаар. Тэгээ энэ 2 сар болох уу? 2 сар бол хангалттай идчих. Тийм, заримдаа бид ч орой хүндээ мэдчихээр маргааш нь хоол мол идэхгүй ч юм уу нэг тийм хөнгөн юм балансчлуулах гэж хичээдэг. Гэтэ бол хоосон бол хизээч явдггүй л дээ. Өглөөний цаг хизээч алхахгүй. Орой бол юм идэхгүй ажтай орой бол хизээч чадна. Үнэхээр бас нөгөө нэг биений юм хум ирэх гээд дэв хутаа худлаад тах юм бол яг орой хайд хоол иддэг гэж. Тийм.
За, сайн байцгаана уу бүгдээ өдрийн дүргийа. Тэгээд найз нь байна Дима. Тэгээд дараа бүдэ хоёртойгоо хамтраад сонирхолтой бичлэг хийж байгаадаа маш их баяртай. Тэгээд бид нар хамтраад энэ 7 хоногийн хүнс Монголд ямар үнэтэй болтыг, Америкт ямар үнэтэй болтыг би харьцуулах гэж байгаа. Тэгээд миний хувьд болохоор хүнсээ ийм артаас цуглуулсан байгаа. Тэгэхээр ер нь захаас авах юм бол харьцангуй хэмд байж магадгүй. Гэхдээ яг харьцуулахад дундаж үнэн байвал зүгээр ах гэж бодсоо. Тэгээд бид нар ярилцаад ямар ч гэсэн нэг хүнсний жигсаалт гаргасан. Тэгээд яг тэр хүнснийхэн жигсаалтанд хүнсээ цуглуулсан байгаа. Яг одоо та бүхэнд илүү юм нушаад авахгүй шууд танилцуулаад явчаа. За энэ талаас шууд явчих. За ихийнх нь болохоор нэг хил будаа, цагаан будаага. За энэ цагаан будааг би 11,154-оор авсан юм байна. За дараагийнх нь болохоор ийм гурвалжин будаа байгаа. За энэ гурвалжин будааг би 4,784-оор авсан юм байна. За тэгээ будааны үед болохоор манай хоёрт гэрт нэг том шавтай будаа байдаг гэсэн. Тэгэхээр тэр хоёр маань будаа авах гэж магадгүй. Anyhow. За тэгээ өөрчлөлтөд хоёр ил юм төмс байгаа. За энэ хоёр ил төмсийг би 5,854-оор авсан байна. За нэг хил юм луванг 5,284-оор авсан байна. Харин нэг хил юм сонгиныг болохоор 5,984-оор авсан байна. За тэгээд мэдээж монголчууд бол нэг төмс луван сонгиныг бол үндсэн ногоонд ашигладаг. За нэмэлтээр нарийн ногоонууд авсан. За энэ болохоор брокколи байгаа. 500 г брокколиг 5,504-оор авсан байна. За бор мөг байна. Энэ 300 г мөг болсон юм байна. За энэ нь 4,674 төгрөг. Окей. За энэ ногоон халуун ногоотой юм чинж байгаа. Энийг 2,284-оор авсан байна. Энийг гэхдээ хоолнд хийж идэх юм бол хоолнд гоё юм час хийсэн амт өмсөв. Халуун ногоон тийм амар биш. Гэхдээ амар гоё час хийсэн халуун ногоотой тэмж өгдөг шүү. За тэгээд дараагийнх нь болохоор ногоон хулуу байна. За энэ ногоон хулууг би 2,104-оор авсан байна. За хаш байна. Хашиг би 2,304-оор авсан байна. За энд болохоор жижиг ийм чинжүү байгаа. Цавалцсан. За энэ чинжүүг болохоор 10,604-оор авсан байна. За жижигхэн ийм өрцөг болохоор 3,465 төгрөгөөр авсан байна. За энэ хоёр ширхэг юм лимон, савлцсан лимон байна. Энэ дээр өмнө авахгүй. Энийг болохоор 1,180 төгрөгөөр авсан байна. За энэ дөрөв ширхэг ийм том помидор байгаа. За энэ помидорыг би 5,884-оор авсан байна. За тэгээд хүнсний хувьд бол нэг ийм хүнд болсон байна. Өндөг байна. За өндгийг би 7,600 төгрөгөөр авсан байна. Тэгэхээр нэг ширхэг өндөг 760 төгрөг Монголд байт юм байна. За ийм хар талах байгаа. За энэ болохоор сэндвичний хар талах. За яаж талахны үн мэддэг үү? За хар талахыг би 6,590 төгрөгөөр авсан юм байна. Манай гэрт нөгөө үхрийн мах байгаа учраас дахианы мах гэдгээр ярилцаад авах орсон. За дахианы махыг 23,810 төгрөгөөр авсан байна. 2 ил ийм дахианы гуйны цул мах байгаа. За тэгээд мэдээж өдөр болго суух хэрэгтэй. Тэгээд ийм сүг болохоор 6,790 төгрөгөөр авсан байна. За ийм чихэргүүд харгийг болохоор 5,000 төгрөгөөр авсан байна. За тэгээд миний хувьд бол яг ингээд 7 хоногийн хүнс иймэрхүү болсон байна. Тэгээд энэ бүхэн нийлээд 126,000 төгрөг болсон байна. Тэгээд ер нь нэг 7 хоногийн хүнс Монголд дунджаар 100-аас 120,000 төгрөгөнд бол хэлбэлцэн. Тэгээд мэдээж энэ дээр болохоор тос амтлагч өөр нэмэлт одоо ногоо болон бусад жимс амттан тэр боолноос ороогүй байгаа шүү. Тэгээд ямар ч тач Монголын хувьд бол нэг үн юм байна. Ерөнхийд нь бол ингээд аваад үзэхэд мэдээж Америкийн хүмүүсийн авж байгаа орлого цалингийн хэмжээ, Монгол хүмүүсийн авж байгаа орлого цалингийн хэмжээтэй харьцуулаад аваад үзэхэд бол
манай Монголын юм бол бас үнэн огцом. Энд бол мэдээж бас юм өсөж байгаа. Өсөж байгаа хүмүүс бүр ингээ амар юмнууд бүр амар expensive болж ингэж ярьж байгаа. Гэхдээ тэрнтэй харьцуулахад манай Монгол ах бас арай дэнд. Арай л дэндүү үнэтэйс нэгж байна. Тэгээ одоо Америкээс Монгол руу нүүж очих гэж байгаа монголчууд маань ах юм бол одоо Димагийн энэ бичлэгийг үзээрэй. Одоо үний харьцуулалт хийх нь байна. Монголоос Америкт ирэх гэж байгаа бас сонирхож байгаа хүмүүс ах юм бол ерөөхдөө нэг иймэрхүү төрлийн хүмүүс нэг ийм байдаг бахана. Жишээл одоо би энэ 7 он хизээч Монголоос 99 центээр авахгүй бах гэж бодож байгаа байхгүй тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр яг одоо нэг 180 мянган төгрөгөөр битэр нэг иймэрхүү хүнс авсан байна. За тэгээд нөгөө нэг аав ээжтэй байнга амьдардаг байсан болохоор дандаа л бүх зүйл байж идэг байсан гэж. Би хизээч мах худалдаж авч үзээгүй. Би хизээч заах ороод ингээл мах авъя гэл ингэж авч үзээгүй. Энд бол яг жинхэнэ real adult life-аар яг бүх юмыг өөрийнхөө нуруунд дээр гар хөлөөрөө хийгээд амьдарч байна. 0-ын цас дуустдаг байсан байлээ гэж. За тэгээд олон юм ярих яах вэ? Өнөөдөр ингээд Монголын хүнс, Америкийн хүнсийг ингэж харьцуулсан энэ хүү бичлэгтээ хамт байсан баярлалаа. Тэгээд бас би хоёрыг амар том ходоод гоё том ходоод юм хуулцсан амар зүйдэ баярлалаа. Тэгээд утгагүй одоо энэ бичлэгний араас Дима бид гурав хамтраад бас нэг сонирхолтой юм контентнууд хийх ингээд одоо төлөвлөгөө гарцсан байгаа. Тэгээд бид гурийн одоо хамтран хийх сюрприз. Тэгээд бид гурийн хамтран хийх контентыг YouTube-ээс үзээрэй. Тэгээд бид гурыг одоо гурвангийн дагаараа энэ Дима байхгүй болохоор Дима байна. 1 2 3 Дима байна. Тэгээ Instagram нь энэ тэгээд YouTube-ийн таад Димагийн YouTube, Instagram хуудасуудыг дагаарай. Тэгээд амар гоё сонирхолтой юм хийж байгаа болохоор бид гурийн Instagram-ыг дагаарай. 1 2 3 би нэ Дима нэ тэгээд бид гурван нэ. Тэгээд дагаад ингээд гоё хүлээгээ байж байгаарай. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Эрүүл хоол хүсийг эрхэмлээрээ гэж дэвшүүлье. За хоёулаа нөгөө шарсан хойсоор идчихгүй гэсэн. Шарсан бахаа идчихгүй. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Бичлэгэн дээрээ лайк, share, subscribe хийгээрэй. Бид хоёр сүүлийн үед Instagram дээр ер нь маш идэвхтэй байхыг зорж байгаа. Instagram-аас илүү ихийг тийм нэрээ бид хоёр одоо Instagram дээрээ Dubai chocolate гэдэг. Instagram дээр Dubai chocolate try хийж байгаа шүү guys. Орж үзээрэй. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye bye. Bye.